Сайн байна уу? Наг ондром гэдэг. Би Pierce College-д олон улсын сурагчаар суралцж байна. Аа тэгээд би энэ удаад болохоор Pierce College-ийн dorm-ийн талаар ярих гэж байгаа. Нэлийн олон сурагчд нь болохоор одоо би хаана амьдрах вэ? Яаж хаана одоо байрлахыг асуултуудыг асуусан. Тийм болохоор манай сургууль нь өөрийн гэсэн сурагчдын дотор байртай байгаа болохоор цаа зах зүйл байхгүй. Дотор байр нь болохоор одоо хайж 17 хүн байх штэй. Мөн хэрвээ та 16 дөнгөж 16-тай бол homestay буюу Америк гэр бүлтэй хамт амьдрах боломж байгаа. Америк homestay-д орсноор та болохоор Америк одоо гэр бүлийн амьдралыг experience хийж сонирхолтойгоор амьдрах боломжтой байгаа шүү. Тэгээ мөн манай сургуулийн дотор байр нь сургуулаас 2 автобусны бодлын зайтай болохоор 2 байгаа. Тэгээд hop through гэдэг тийм очны application байдаг. Тэрүүгээр ашиглан сурагчид болохоор үнэгүй автобусны цуг хэрэгтэй байдаг байгаа. Баярлаа. Тэгээд надруу мессежээрээ.